Хэн нь алуурчин бэ? Энд харагдаж байгаа хоёр хүүхдийн нэг нь асрагчаа алсан. Та алуурчныг олж чадах уу? A хүү юу, B охин уу? Энэхүү таавар нь сонирхолтой бөгөөд нарийн төвөгтэй. Мөн хүмүүсийн цөөхөн хувийн зөв хариултыг олж чаддаг. Энэхүү зургийг болон ойр орчмыг сайтар нарийн ажиглаад сэжүүрийг олох боломжтой. Та бэлэн үү? Би цагаа явууллаа. Коммент хэсэгт хариултаа бичээрэй. Тусламж. Хариултаа хэлэхээс өмнө яг одоо follow дарж өдөр бүр шинэ таавар хүлээн аваарай. Зөв хариулт бол B охин. Бидний харж байгаачлан түүний тоглоомон дунд буу байгааг анзаарч байна. Тэгэхээр тэр бол жинхэнэ алуурчин. Хэрвээ та зөв хариултыг олсон бол танд баяр хүргэе. Буруу хариулсан байсан санаа зовох хэрэггүй. Өшөө олон таавруудыг өдөр болгон оруулах болно. Хэрвээ та илүү сонирхолтой бичлэгүүдийг өдөр болгон үзэхийг хүсвэл YouTube дээр Ноён Ногоон, Instagram дээр Ноён Ногоон, Facebook дээр Ноён Ногоон гэсэн хаягуудыг дагаад өдөр бүр цоо шинэ бичлэгүүдийг хүлээн аваарай.